Аав маань би бас хотод байхад муудаад тэгэл шүлэг бичсэн. Шүлгийг бол ерөнхийдөө тэгээ нэг санаанд хэлсэн үгнээсээ болоод тэрэндээ ороогдож их шүлэг бичдэг л дээ. Аавуудыг бол яг эмнэлэг рүү явж байгаа л найзтайгаа аавыгаа ирэх гэж явж байгаа л. За одоо тэгээ аав минь одоо аав бол минь нурчих гад энэ яах гад энэ гэж найзтайгаа ярьж байгаа. Тэгээл тэр хэлсэн үгэн дээрээсээ л тэгээ зориулж бичсэн. Аавуудын үр дээр би олон жил үйлжлөө. Алсаас өртөө дүнхийг сүрлэг энэ уул. Алт мөнгөн жолоотай баян энэ уул. Адуу мал багширсан оюн тогтсон уудаа. Энэ дуудын үр дээр би олон жил үйлжлөө. Эрх танхил насанд минь жиндүүлж байгаагүй уул. Эрдэн усан өртөө намайг хүм болгосон уудаа. Өндөр сайхан орой дээр нь наран төрүүлж тусдаг. Өвөр дулаахан ингэртэн жаргах наран хорогддог. Өвөл зуны алиндж өвсөн төгшгөн надаадаг. Өвөлжих авцсан цагтч өнтөө сайхан байлгадагсан. Өсөгсөн энэ уулаан би өвгөн болохыг үзлээ. Ачизэн цугалчаад анс жимсийн түүх юм. Уулын хормойноос ар үргүй зөвдөх юм. Оюн тогтсон уулаан би буур болохыг үзлээ. Бодонтой өндөр оройн өхийж байхыг хардаа. Хүнээс холыг харагтай гэж оройдон хүүгэн гаргадаг. Хөсөл бүхний биелэг гэж одтой тэнгэртэн дэлбэрдэг. Хүн уул минь, аав уул минь, хүү миний шүтэх уул минь ээ. Бодлоор болдог аавшийн уул болох юмсан. Бодлын гүнд дараатай уул болох юмсан. Зууны гэдээсэн уул болох юмсан. Золцсон госон нартай уул болох юмсан. Аргалын ивэр сэрийсэн уул болох юмсан. Аавынхаа сүртэй дөр шиг уул болох юмсан. Холоос бараан харагддаг уул бол дургнаа хүүн. Хормойдон хүүгэн ургуулсан уул болж ургнаа хүүнэ гэж аавдан зурж бичсэн шүлэг дээ.